Hi guys, би одоо нөгөө Troll Beat-наас тоглоно. Би дараагийн бичлэг дээр энээс өөрийг тоглож магадгүй, эсвэл энийгээ ч тоглож магадгүй. Саяныхыгаа тоглосон гээд худлаа яриад байна гээд уурлаваа. Коммент дээр хааяа тийм сөрөг сэтгэгдлүүд бичдэг шүү. Тэгээ коммент дээр сөрөг юм бичихгүй байхыг хүсье. Тэгвэл би та нарын бичлэг рүү ороод лайк сабыг чинь дараад өгье. Бас над дээр лайк саб дарсан хүнийг нь зөрүүлнэ. Тийм болохоор лайк сабаа дараад дарсан гэдгээ бичээрэй. Харин худлаа ярихгүй шүү. Би худлаа ярьдаг хүнд угаасаа дургүй. Ер нь 3-аас 6 насны хүүхдэд л худлаа ярихад тохиромжтой. Зүгээр бодлохын. Яагаад гэвэл тэд нар чинь жоохон л гэсэн үг. Аа. Ш. Оо, энэ одоо ингээд троллддаг хүмүүс яасан муухай юм бэ? Энэ нөгөө YouTuber шүү дээ. Гэхдээ энэ жинхэнэ биш ээ. Та нар ийм юм битгий итгэрэй за. Ийм юмнуудтай битгий найз болоорой. Нэг хүн бүр тэрүүгээр бичлэг хийсэн байлээ. Тэглээгээд тэр нь жинхэнэ гэсэн үг биш. Тийм болохоор та нар битгий итгээд байгаарай. Тэр хүн чинь зүгээр л та нараар жоохон тоглоом шоглоом хийж гин гэсэн үг. Тэглээгээ бусдыгаа муулж болохгүй. Тэр чинь муухай. За юу. За, тоглоомонд гарах юм чинь. Унлаа. Ингээд. Энэ хэсэг бүр хэцүү. Яагаад гэвэл би арай хол үсэрч юм аа. Тийм болохоор унахад хэцүү. Яа, энэ хүн яагаад үсэрдэг тов чинь ажиллахгүй аа. Би уг нь энэ дээр зөндөл дараад шүү дээ. Тийм биз дээ guys. За, энэ хэсэг бас эвгүй. Аа, хоёр хандах юм. Гэхдээ эвгүй шүү. Би сая ямар ч хүч ашиглаагүй шүү дээ. За, ингэж. Энэ дээр нь дараад хурдсах уу? Тийм байна тий. Тэгээ энд хүн байгаагүй үсттэй. Байгаагүй. Байгаагүй үсттэй гинэ. Тэ guys. Бусдыгаа битгий тороожж байгаарэ. Троллдох муухай шүү. Би no troll гэж зөндөө ичдэг ш. Тэд нар огт үгэнд ордоггүй байхгүй юу? Тийм болохоор би та нараас одоогүй да. Та нарын нэг нь ингээд троллддог байж магадгүй. Guys, энд Америк хүмүүс үзэж магадгүй. Яа. Энд Америк хүмүүс үзэж магадгүй болохоор би Америкаар хэлчихье. No troll guys. Okay? За. Англи хүмүүс монгол хэл мэдэх байлгүй дээ. Ихэнх нь бараг мэддэг шүү дээ. Гэхдээ ордоггүй л дээ. Зарим улсад л ордог. Энэ үг нь тийм үү тоглолт шүү дээ. No, troll. Hello guys, I'm Mongolia. No troll, please. За, би сая Америк хүмүүст хандаж хэлсэн шүү. Тийм болохоор та нар битгий буруугаар ойлгоорой. Би монголоор хэлжээ. Би Монгол. Би Монгол. Троллдохгүй гэж байгаа л үг. Ер нь бол би бүтэн хэлэхгүй байж магадгүй. Гэхдээ ямар ч иймэрхүү утгатай л. Зөв ойлгоорой. Би жоох үгээ мартаад байна. Тийм болохоор хэцүү байна. За, би 20 30 минутаас дээш гарч болохгүй зогсооно. Би юмаа сайн ярихгүй бол унтарчдаг шүү. Миний таблет өөрөө амилаад байдаг тэхүү. Яа, энэ яах гээд байгаа юм бэ? Яа, shit. За, дахиад. За, эндээс хойш би унах юм бол дуусгадаг заавал. Тал унсан ч бай, бүтэн унсан ч бай дуусна. Тийм болохоор та нар хурдан бичлэг үзэхийг хүсвэл тэрнээс л үзнэ үү гэж анхааруулъя.. Хэрвээ энэ жаахан хүүхдүүд байвал миний доотлогийг уншиж чадахгүй байж магадгүй. Би тэнд англиар хүүхдүүдэд зориулсан зориулаагүй гэдгээ бичсэн байгаа. Тийм болохоор та нар тэднийг уншаад эгч анаа нар байвал дүү нартаа уншаад өгөөрэй. Дүү нар нь англи хэл эдэр мэдэхгүй шүү дээ. 3 дахь анги 3 4 дахь ангид л англи хэл заадаг юм дөө. За, би энийг ингээд за, guys, дараагийн бичлэгэн дээр энэ тоглож магадгүй. Дахин нэг удаа. Тэгэхээр би одоо бичлэгээ зогсооч.